2 дугаар амарч газрыг дулаанаар хаахад Улаанбаатар ихэтгэлгүүрийн эзэн зүгээс баггүй мөнгө нэхэж байгаа нь саад ош төрх имлэг халаалтгүй үлчэд хүрээд байгаа. Учир шинээр тавигдах дулааны шугамын ажил дэлгүүрийн нэгдлийн хаалгыг цөөн хоног хаах нь дэлгүүрийн орлогод нөлөөлнө гэж үзсэн учраас тус дэлгүүрийн эзэн зүгээс энхүү мөнгө нэхэж байгаа юм аа. Энэхүү асуудлыг хэрхэн шийдэх талаар салбарын сайд ямар байр суурь байгааг сонирхлоо. Бид нар хэдэн сард 6-7 сард дүүргүүдийн имлэг амарчхуудын үйл ажиллагаатай танилцж байхад одоо энэ дулааны асуудал байгаа учраас энийг шийдэхгүй бол бид нар өвөлдөө хэцүүдэх нэ гэдэг асуудлыг ярьсан. Тийм учраас нийслэлийн иргэдийн хурлын төсвийн тотгол дээр энэ дулааных нь мөнгийг тавьж өгсөн юм шүү дээ. Тэгээд одоо ингээд яг тавих гэхээр зэрэг бас нэг ховын хвшил одоо төшиг дэлгүүртээ ингээд маргаад байна гэсэн асуудал ярьж байгаа тийм ээ. Тэгээд энэ бол одоо яаж хийж байгаа зохицуулах ёстой. Тэр хоорондоо уулзал олох ёстой шүү дээ. Түүнээсш энэ зарцуулаад бас 600 төгрөг одоо төсөвдөө дахин суулна гэдэг бол байхгүй. Яг тэгвэл төсвийн тотгол яваад дуусчихсан. Энэ жилийн төсвийн тотгол хийчихсэн шүү дээ. Нэмж тавих боломж байхгүй. За бүр болохоо байлаа гэхэд бол одоо засаг даргаын өөрийнх нь бас яаралтай нөөц гэж байгаа. Тэндээс бол яаралтай зорилгоор хэрэгдэг нөөцний мөнгнөөс 600 саяг гарах боломж байна уу гэдэг шийдлийг гаргаж болно. Тэгвэл энийг бол уг нь тэр одоо дэлгүүр нь одоо нийгмийн хариуцлага гэдэг юм уу тийм ээ эн чин бас наанта цаанта хандаж болдгоо багтаа л гэж би ховдо бодож байна. Тийм ээ. Нөгөө тал 2 дугаар төрхийн дулааныг бол ямар ч юм ямар нэг аргаар шийдээд дулааныг нь бол өгнө гэж ойлгочлох уу? Тэр одоо үйл болохоос өмнө яаж хийж шийдэхээс аргагүй шүү дээ. Шийдэл дарна тийм ээ. Эрүүл мэндийн дэд сайдын зүгээс Улаанбаатар хэвлэлгүүрийн эздэг нийгмийн хариуцлага ухамсарлан төрх имлэгийн дулааныг тавих ажлыг яаралтай эхлүүлэхийг инхүү хүсэж байгаагаа илэрхийллээ.